Сайн байцгаана уу? Энэ удаагийн маань YouTube бичлэгт тавтай морил. За энэ удаад би болохоор сая Монголд байх хугацаанд 9-ний 2 сарын 2 дугаар сард ямар бүтээгдэхүүн хэрэглэж дууссан талаараа ярих гэж бодож байна. Тэгээ хэрэглэхэд ямар байсан, ямар мэдрэмж төрсөн гэдгийг хуваалцъя гэж бодож байна. За тэгээ миний арьсны онцлог болохоор би ямар төрлийн арьстай вэ гэхээр тослог холимог. За тэгээ тослог нь хаагур гэхээр мэдээж T-zone хэсгээрээ тослогтой. За тэгээ хуурай хэсэг нь хоёр талынхаа хацраараа жоохон хуурайш гадаг талтай арьстай. За тэгэхээр би арьс маань жоохон илүү юм нөхцөлт ихтэй арьстай. Батгашилт эднэр нь бол харьцангуй гайгүй. Өмнө нь бол өсвөр наснд байхад ч гэдэг юм батгашилт бол эд явагддаг байсан. Одоо бол батгахыг хэрхэн одоо нэг бондгоор батга гарчвал хэрхэн арчлах, хэрхэн намдаах гэдэг бол учруулчихсан байгаа. За тэгээ энэ удаадаа би өвлийн улиралд энэ Swiss Skin гэж Солонгос улсын брендийн энэ Birch Drop гэдэг энэ Birch гээд бас зарим солонгос брэндүүдтэй Maple гэж бичсэн байдаг. Энэ бол агч мод. Тэгээ агч мод маань өөрөө тийм айхтар гоё шүүслэг тийм гоё мод байдаг. Тэгээд тэрний хандыг нь авахсан. За тэгээд бүтцийг нь харуулъя гэвэл нэг иймэрхүү өтгөн бүтцтэй тэг ампул тэг маш гоё арьсыг чигээр ингээ хангаж өгдөг. Тэгээд нэг хэсэг Swiss Skin Beauty Secrets Монголд оруулж ирдэг гэсэн. Би ихтэй нэг бол солонгосоос авсан. Ийм гоё чиглэг, ийм усархаг, ийм ампул байдаг. Тэгээд арьсыг нэг ийм дүүргээд нэг ийм яг юм төрхсөн юм шиг болдог. Өөр зүйлтэй харьцуулаач гэвэл нэг ийм sheet mask тавьсны дараах мэдрэмжийг өгдөг нь надад тест үнэхээр таалагдсан. За тэгээд энэ маань нэг 35 мг-ийн савлгаатай юм байна. Энгийн нэг serum ампулыг бодгоо жоохон илүүл сайзтай юм байна. Тэгээд энийг хаста харамлан хэрэгэлсэн боловч дуусчихсан. За дараагийн дуусгасан бүтээгдэхүүн гэвэл I am from branding Licorice гэдэг цуврал байдаг. Энэ одоо тос байна. Би болохоор өмнө нас хэрэглэж дуусгаж ийсэн нь Licorice цувралын энэ clear pad буюу цэвэрлэгч pad байна. Тэгээ энийг ингээ хэрэглээд дууссан. Энэ дотор нэг маск хийсэн байна. За тэгээ энэ цувралын бүтээгдэхүүнүүдийг хэрэглэсэн. Тэгээ аль нь бүр маш гоё таалагдсан. Тэмдэж pad нь төрүүлээд дууссан. За тосны хувьд болохоор нэг юм зөөлөн бүтцтэй. Гарах нь баг нэг юм жели хэлбэрийн гэх юм уу? Нэг юм тийм гулгаад идэг. Текстчур нь гоё харагдаж байна. Нэг юм бүтцтэй. Тэгээ арьсыг нэг юм яг гоё чигийг нь барьж өгдөг хэрнээ ингээд шингээд өгснийхаа дараа ингээд арьсыг жоох ингээд бариад ингээд гоё өргөөд өгдөг гэх юм уу? Тэр нь их таалагдсан. За энэ тосыг хэрэгжилж дууссан. За дараа тос аягүй хэрэгэлсэн. Яг гэвэл өвөл юмч мэдээж нөгөө хэдий тослог холмог арьстай ч гэсэн яаж ч утсан чиг хэрэгтэй очиж тосыг болстой хайргүй нэлсэн. Өглөө оройгүй түрхсэн. За дараагийнх нь болохоор энэ Make Premi Inteca гэдэг энэ цувралын тосыг хэрэглээд дуусгасан. Яна энийг хайчлахгүй бол баг гарахгүй байна. Бүтцийн хувьд яг саяны Licorice-тайгаа адилхан бүтцтэй байсан. Иймэрхүү одоо хит өтгөн биш тоснууд яг болох гээд байдаг. Тэгээд өтгөн тос мэдээж түрхэх шаардлага гарна. Хаана вэ гэхээр хоёр хацартаа тэр үед өтгөн тосоо илүү түрхдэг. Гэхдээ тэр маань хараахан дуусаагүй. Гэтэ би бас харуулна өтгөн тосоо. За өтгөн тосон дээр юу түрхсэн бэ гэхээр түрүүн хэлсэн шиг maple, энэ дээр болохоор birch гэдэг байгаа. Round lab дээр бас birch juice гэдэг байдаг шүү те. Энэ болохоор maple гэж бичсэн. Dear Clear's branding maple energy. За тэгээ энэ тос маань бусад тосыг батхад ингээд бүтцийг нь харсан чсэн юм өтгөн. За тэгээ түрхээд өгөхөөр нэг юм өтгөн бүтцнийг мэдрэмж нь ямар байдаг вэ гэхээр жоох юм тослог байх гэдэг. Ингээ хөдлөхгүй, уурсахгүй тэгээд юм өтгөн. За тэгсэн хэрнээ нэг юм арьсыг ингээд гоё яг нэг гоё чигийг нь шөнийн турш бариад хэдий дэр мөрний уутанд наалтсан ч гэсэн өглөө нь арьс бас нэг юм яг авах хөстэй чигээ авцсан өмнө нь өгсөн одоо миний тэр тухайн бүтээгдэхүүний нэгсний тос төрөгч гэдэг нь төгжиж ин гэсэн үг агаар мандалд ууршуулахгүй тул тэр үргээ аягүй сан гүйцэлдэлдэг. Тэгээд жоохон хур арьстай хүмүүс байвал би бол энэ Clear's энэ цувралыг зөвлөнө. Энийний бас serum нь байдаг. Serum нь бас нэг юм өтгөндөө бүтцтэй. Тэгэхээр хур арьстай. За тэгээд нэг 40 нэмэх насны ээж аав нарт их зүгээр яагаад гэхээр тэдний маань арьс угаас нөгөө коллаген нийлэгжилт эднэрээс нь улбатаагаар угаас хуураш гадаг болохоор энэ serum нь бас их зүгээр. Тэгээд энэ хоёрыг арьсны бүр нэг хит хуурайсан. За эсвэл нэг sheet mask тавих гээд за 15-20 минутын зав гарахгүй дээ. Ингээ хослуулаад хэрэглэхэд бас гоё юм таалагдсан.
Энэ маань бас дуусж байгаа. За дараагийн тосн дээр нь юуг дуусгасан бэ гэхээр Abib Heartleaf цуурлынх нь энэ тосыг ингээд бүр юуч голтлон шамшигдуулаад яасан. Тэгээд мөн адил texture буюу бүтцийн хувьд бол бас юм гулсамтгай юм jelly бүтцтэй. За тэгээд угаас арсныхаа онцлогт тохируулан тосоо хэрглэж байгаа учраас ер нь бүгд жоохон төстөө өвдөр. Гэхдээ одоо орц найрлага нь одоо чинь Heartleaf гэхээр юугаа яриад байгаа юм бэ? Зүрхэн навч гэдэг чи юу юм бэ гэвэл энэ тайвшруулах орц найрлага. Одоо бидний өдөр тутамдаа мэддэг Centella, Sika, Metacasazide, за эсвэл T3 энтер гэдэг те. Яг тэднэртэй адилхан тайвшруулах орц найрлагатай. Тэгэхээр илүү жоохон өрөвсөлтэй батг гарцсан. За эсвэл нэг химийн эмчилгээнд орсон, эсвэл нэг лазерт орсон, хайфуд орсон хүмүүс нэг байгаад идэг шүү. Тэгсэн арьсаа эмзэгшүүлээ хайцсан. Тийм хүмүүсний маань илүү тохиромжтой байдаг тийм хүмүүс. За тэгвэл дараагийн бас сая дурдсанчлан Metacasazide гэдэг энэ ургамлын одоо ханд нь өөрөө яадаг вэ гэхээр тайвшруулах орц найрлага гэдгийг бүгдээр ойлгочлаа тий. Bellflower гэдэг энэ брэнд тэгэхэд Flame Store дээр энэ зарагддаг. За тэгэхэд ийм хөөрхөн савлгаатай 30 мг-ийн савлгаатай тий яана бас дууссан. Тэг бүтцэн адил мөн адилхан нэг ийм jelly хэрнээ нэг ийм гулгамтгай бүтцтэй. Ингээд түрхэхэд өгөхөд их зүгээ. Тэгээд иймэрхүү тоснууд яг нэг учиргүй арьсыг айхтар тайвшруулахгүй ч гэсэн нэг юм эмзэгшсэн арьсанд бол нэг 7-оос нэг 10 хоногийн хугацаанд нэг антшгүй нэг юм арьсыг нь тайвшруулад байгаа мэдрэмж өгдөг. Тэгээд ийм гой гүлийсэн тэгээд маш гой хурдан шингэдэг. За үлдэгдэл тосоо ингээ хүзүүндээ түрхэж. За дараа нь бас ийм тайвшруулах орц найрлагатай мөн л адил энэ нөгөө юутай адилхан Abibтэй адилхан Heartleaf гэх Anua брендийн Heartleaf-ыг түрхсэн байна. Тэгээд давхар бас гиалуроны хүчил агуулсан. Гиалуроны хүчил нь мэдээж чигшүүлэх орц найрлагыг төлөөлж байгаа. Байхгүй. За тэгээ texture-ийн хувьд бас харж байгаа байх харагдуулж чадчихээн гол яг л адилхан. Тэгээд нэг юм төрөхөд нэг юм зөөлөн мэдрэмжтэй. Ийм тос ер нь тослог холимог арьстай хүмүүст зүгээр байдаг. Харин хуур арьстай хүмүүст энэ тос болж ултана. Ягаад ултж чинь гэхээр яг нэг юм тодорхой хэмжээний тэр одоо чиг moisture гэдэг байгаа тий. Тэрийг нь өгч чаддаггүй. Тийм болохоор яг би мэдээж өөрийнхөө арьсанд тохирсон бүтээгдэхүүн хэрглэж дуусч байгаа болохоор начиг арьстай хүмүүст бол эдгээр тосыг бол бүр 100% би бол зөвлөж чадж байгаа. За тэгээд бас мартцсан байна сая үзүүлэхээр бас нэг юм sample хэрэгэлсэн. Тоснуудын sample энэ дундуура. За нэг нь болохоор энэ BioBalance гэдэг энэ Flame Store дээр зарагддаг Super Hydration. Тэгээд энэ турк улсын брэнд ах гэж бодож байна. Тэгээд юу vegan. Тэгээ ceramide буюу нэг арьсыг нөхөн төлжүүлдэг орц найрлага агуулсан. Ийм бүтээгдэхүүнийг бас хэрэгжилж дуусгасан байна. Маш их таалагдсан. Надад томоор нь авсан байгаа. За дараагийнх нь болохоор Flame Store албаасаар оруулж ирж байгаа Returno гэдэг брендийн Deep Comfort гэдэг энэ кремийг хэрэгжилж дууссан. Бүтцэн нь бас саяны тоснуудтай адилхан юм байлээ. Би юучгүй шахаад хэрэгжилсэн болохоор та хэдэд үзүүлэх ямар ч боломж алга. За дараагийнх нь болохоор энэ Hygi гэдэг Солонгос улсын брэнд байдаг Refill Chamomile крем гэдэг энийг хэрэгэлсэн. Тэгээ бүтцийн хувьд бас түрүүнийх шиг нэг юм гээлэндүү ийм бүтцтэй болохоор бас яг гоё таалагдсан. Тэгээд өвлийн улиралт ч гэсэн зуны улиралт ч гэсэн хэрэглээд байж болох үс юм. Нэг удаагийн хэрэглээг би сая туршаад үзсэн. Тэг надад зүггүй юм их таалагдсан. За ийм байна тосны хувьд гэвэл за одоо бүгдээрээ миний шинэ бүтээгдэхүүн дээр unboxing хий. Тэгээд ямар арьсанд хэрхэн яаж хэрэглэх үү талаар нь товчхон мэдээлэл өгöd явчих гэж бодож байна. За тэг хамгийн сүүлд нь танилцуулах тос маань болохоор Rovectin брэнд Lotus Water гэдэг. Энтэд би бол энэс бараг хэдэн савыг дуусгасан юм бэ мэдэхгүй. Үн боломжийн хэрнээ тэг бүтцэн чинь яг миний нөгөө урд нь танилцуулсан сеттэй адилхан байгааз ийм шингэн. Ингээд гой голгомтгай бүтцтэй. Үнэхээр л харагдчихсан байна. Тэг ингээд гой шингэждэг. Тэг тосыг ингээл төрөгчлөө биш ингээд сайхан шингэтэл ингээд сайхан илж өгөх хэрэгтэй байдаг. Хүмүүс зүгээр нэг тэ сав гэж орхичдаг. Үгүй шит маскныхаа үлдэгдэл эссенцийг ч гэсэн айгуугаа массаж хийгээд ингээ гоо шингээгээд өгөх хэрэгтэй. Тэгээд ийм глови болгодог. За тэгсэн хэрнээ хурдан шингэдэг. Тэр нь л одоо хамгийн чухал. За өнөөдөр миний бүр зүүн талын гар гоё болсон. Хэдэн ч тос төрөгч. За тэгээ би сая 2 сард нийт 1
Bib, Anoa, Lotus Water, in Make Prem. За энэ бол миний сайзтай бүтээгдэхүүнүүд. Энэ дөрвийг бол дуусгасан. За том сайзтай бүтээгдэхүүн. Гэтэ мэдээж бүтнээр нь задлаад дуусгасан юм биш. Урд нь хэрэгжилж яагаад тэгээ сая зүгээр дууссан бүтээгдэхүүн. Made Casa Side, Bellflower brand. За нөгөөх нь Like a Rice, I'm from brand. За хамгийн сүүлийнх нь болохоор Birch Drop Vegan Ampoule гэдэг энэ Swiss-ийг дуусгасан юм. За тэгээ бусад одоо төнөрч гэдэг юм уу ямар нэгэн зүйлийг дуусгасан уу гэвэл ал дуусгаагүй. Тэгээд нэг миний арьс арчилгааны хувьд бол нэг ийм сар байлаа эдгээр бүтгэн түүнтэй тусламжтайгаар энэ айхтар өвлийн халхир хүтнийг давж гарлаа. Тэ арьс маань тон дажгүй, туйлын дажгүй байгаа. Маш их баяртай байгаа. Тэгвэл эмзэг шээд, хуурашаад хэд тийм байхаар их зүг. Айгу тухгүй байдаг. Тэгэл ингээ холцруутал тэ арьс нь бүр амар болчдөг. Тэгээгүй тэгээд эдгээр бүтээгдэхүүн надад бол тусалсан. За би тэгээд нөгөө хэрэглээд дуусаад тэгээ таалагдсан бол мэдээж дахин авдаг хин хөнгөл тэгдэг байх гэж бодож байна. За энэ удаад unboxing хийхдээ юу танилцуулах вэ гэхээр би өмнө нь хэрэгжилж исэн Essence энэ Maison brand-ийн First Essence гэдэг ийм 94.5% одоо Galactic Mica Eyes гэдэг нөгөө би өмнө нь ярьж исэн нөгөө SK2 бүтээдэг ийм орц найрлагыг давмгаа ахуулж өгсөн ийм Essence гэдэг. За Essence гэдэг маань Солонгос хүмүүс гаргасан одоо тонерийн араас илүү нөгөө сайхан чиг өгөх одоо голлог үүргийг гүйцэлдүүлдэг бүтээгдэхүүн байгаа. За тэгээд энэ эссенц маань юу яадаг? Арсыг айгүй сайн ийм төлжүүлдэг. Тэрүүгээр айгүй давуу талтай. Тэгээд би 28 мг-ны савлгаатай ийм жижигэн хэрэгжилж дуусаад сая энэ хэдэн миллиграмын 80 мг-тай гарна. Beauty Secrets-ээс авсан байна. Beauty Secrets аль биесээр Maison brand-ыг Монгол улсад оруулдаг. За тэгээд энэ эссенцийг хэрэглэнэ. Тэгээд яг юм тонерч биш, серумч биш, ампулч биш, яг нэг тийм голын нэг тийм одоо мэдрэмжтэй зүйлийг юм шингэнээр нөхдөг. Тэр нь бол эссенц гэдэг. За дараагийн миний хэрэглээд дуусгаад ч гэдэг юм уу дахин авч байгаа юм нь юу вэ гэхээр Charlotte Tilbury Pillow Talk гэдэг өнгийг би хэрэглэдэг. Яны энэ одоо харуулхаас ичмээр болсон. Тараа. Ийм жижигхэн болтол нь хэрэгэлсэн. Тэгээ томоор авахар мэдээж дуусгахад хэцүү авч явахд жоохон тохгүй байдаг. Тэгээд би энэ Matte Revolution гээд Charlotte Tilbury Pillow Talk-ийг 1.1 грамаар авсан. Энэ нэм пагдгаар илүү. За тэгээд өнгө нь мэдээж адилхан. Тэгээ би нөгөө өмнө нь насны тайдтай хэлчихсэн. Өмнөх бичлэгэн дээр нэг уруулын будгийг хэрхэн сонгох уу гэдтэй. Яг тэрүүгээрээ сонгоод авсан. Тэгээд ийм бүтээгдэхүүн байна. Тэгээд дууссан ч дахиж авна гэж бас бодож байгаа. Гэтэ томоор нь авъя гэж огтхонч бодохгүй байгаа. Тэгээд ийм хөөрхөн мини сайзуудаар нь авъя гэж бодож байгаа. За тэгээд уруулын будган дээр бас энэ Anastasia Beverly Hills их зүгээр байдаг. Тэгээд би нөгөөтэйгөр Anastasia Beverly Hills-ийн юуг нь ашигладаг. Хаашаа хийчихвэ. Энд байсан ч хаан тавьчваа. Урал хүрээлэгчийг нь би бас коллекшнээр нь хэрэгэлдэг. Тэгэд энд ийм дөрвөн өнгийн будаг байдаг. Peachy Nude, Hash Rose, Blush Brown, Royal Red гэдэг ийм дөрвөн. Тэгэд Anastasia Beverly Hills-ийн урал хүрээлэгч болон уруулын будаг надад бүр үнэхээр таалагддаг. Өөхтэй ямар сонирм бэ? Энэ ийм коллекшнээр нь хэрэгэлцдэг. Дотор юм байт. Энэ хоёр өнгө нэг нь энд байна. Нэг нь энд дээр. Нөгөөх нь цүнхэнд явж байгаа. Эдний харандаа болон тэндээ үзүүрлэгч нь бас дагалдаж ирдэг нь таалагддаг. Таад бас гой будаг хэрэглэе, тогтод сайтай будаг хэрэглэе гэвэл эргэлзэлгүйгээр энэ Anastasia Beverly Hills-ийг авч байгаарай. За тэгээ сүүлд Anastasia Beverly Hills-аас туршиж үзэх гэдэг нь Clear Brow Gel гинэ. Ийм хөөрхөнийг туршиж үзэх гэдэг авсан таалагдвал томоор навж болох байх гэж бодож байна. Тэгээд хамгийн их таалагддаг юм нь vegan байдаг. Тэгээд энэ үгээрээ дотроо шингэнтэй байдаг болохоор болгоомжтой. Тэгээд ингээ хөмсгөө гэж босох юм гэсэн. Одоо би нүүрээ бодааггүй байгаа болохоор тэг ингээ барьчдсан бэл. Ийм жил тэнгингүүд нөгөө хөмсгөө босгож боддог тренд гарцсан шүү дээ. Тэр нь их зүгээр. За мейкапн дээр бол нэг ийм хідэн бүтээгдэхүүн сая авсан. Одоо харин энэ дээр нэг уруулын будаг ярих юм байна.
За уруулын будган дээр болохоор ийм lip plumper буюу уруулыг бомбоологдог Dear Think гээд Milk Touch брендийн цуврал байна. За тэгээд Milk Touch брендийг Монгол улсад аль биесээр Beauty Secrets маань аль биесны эрхтэйгээр онгойлгодог. За юу байхгүй болохоор ингэ онгойлгох чинь эндээ л хацтай юм байна. Оо цаасны утгаа хол тавьчихсан чи. Шүт ингэ онгойлгох гээд үзт юм уу? Урал бомбоолох өвчтэй. Вау. Яа гоё харагдаж байна. Та нарт яг өнгө нь харагдаж чадж байгаа болов. Ийм гоё ягаа өнгөтэй юм байна. Тэгэд бичил саатай юм байна энэ дотор. Өө. За туршаад үзье. Оо энэ аппликатор нь Roman Lab-ийн надаас нэг юм байгаад идэг. Тэрэн шиг юм бэ. Ийм силикон. Амар гоё чихэрлэг амт амтагч байна. Гоё glossy харагдаж байна те. За тэг бамбаалагчтай уруулын будганд нэг юм байгаад идэг. Хилэндээ хүрэгчүүл хил бас жоохон даруунах гад идэв. За тэг энэс бас өөр өнгүүд гэж байд юм билий хэрвээ та нар сонирхож ивэл энэ гоё Dear Think гэж цуврал. За дараагийнх нь цуврал нь өмнөх бичлэгэн дээр бас хэлж исэн Milk Touch-ийн тухайд нэр нь орж ирэхгүйсэн tint. Тэгээ энэ бас юугаараа даваа талтай бэ гэхээр lip and cheek. Оо миний урал бүр бамбалцж байна. Оо. За тэгээд энийг задлая гэж бодож ин таад маань өнгөн сонирн байх болов үгүй болов. Энэ нь 4 номерыг Berry Crush гэдэг нэртэй өнгө юм байна. Ямар хөөрхөн савлахтай. Энэ дотроос нэг юм гараад ирлээ. How to use гинэ. За. Хөөх сүүлийн ганам дүүрэгтэй юм байна энэ юм. За ийм хөөрхөн савлахтай юм байна. Гэтэ түрхэгч мөрхөгч юу байдгүй юм те. Зөв гараар л явахаас ийм хөөрх юм байна доторх нь. Яавал наран тарагдахаар байна. Оо за. Юугаар ах вэ? Надаа энд нэг юу хийсэн. Brush. За уруул маань бүр бомбоогоо цүйд мад энийгээ юм. Юугаар аваад энэ дээрээ түрхэд үзье. Тин төгөх боёо. Тэгхэн татаараа тэрхэд хойроо оруулан дээр ингээд өнгө өгд юм билээ. Миний хувьд бол cute. Бас нэгэн түрхэд ингээд ичвэл те. За тэгээд нөгөө тээгүүр ингээ ашиглаж энийг chicken дээр ингэж өгдөг гинэ. Тэгээд flash болгоод ашигладаг гинэ. Ой, зөв тавьчихна буруу тавьчихна. Оо, за. Оо, за. Ингээл яхан болчих юм байна л та тий. Гоё харагдчих шүү дээ. Оо, за. Нүүр мөрө бодоход залхуурсан үед бол ийм flash хэрэгжилж болох юм. За тэгэд энэ хоёр маань хоёулаа Milk Touch брендийн Dear Think цувралын бүтээгдэхүүнүүд юм биш үү. Beauty Secrets-ээс таад маань сонирхоод үзээрэй. Ийм гоё тинт хэрэгэлдэг. Тинт хийдэг өсвөр насны хүүхдэд илүү хэрэгэлдэг байх тий. Оо nice. Ингэж мэнгэ энэ дундуур тавьд юм билээ шүү. Оо. Айсо. Элдүүдэд өмнөр танаар байхгүй зүгээр л юм байна хэрэглэхэд. Тайдад муу бушиг маань. Онцлоо. Тайдад яаж харагдчих. Уруулал нэг иймэрхүү яга. Бамбаж ингээд халууд өгöd байгаа мэдрэмж төрөд идэм юм тий. Халуу нөгөө төрөгцсөн юм шиг. Өмнө нь бас танилцуулсан энэ P8 яг тэгт юм бил. Бас юм халууд өгöd идэм бил. Тэгэхээр энэ lip gloss нь бомбоолгочтой байж магадгүй юм байна. Тэг өмнгийн хувьд өстой том боломжтой юм бил. Таад маань сонирхол. Арьсарчлагынхаа бүтээгдэхүүн дээр unboxing хий гэж бодож байна. За хамгийн түрүүнд Amino Collagen гэдэг Швейцар улсын брэнд Монгол улсад Flame Store маань аль биесээр оруулж ирдэг энэ prebiotic and probiotic serum гэдэг. За энийг хамтдаа задлаа. Бүтцийг харуулъя тий. Тэгэд энэ маань өмнө нь хэлжсэн алкогол free, самарны агуулмж байхгүй, хөвгөл болон жирэмсэн ээжүүд хэрэглэж болно. Vegan гэл тий. Gluten free, cruelty free гэдэг клиникийн тестэд орсон гэх Европ
брэнд болохоор угаасаа яасан байх. За гол үйлчлэл нь юу юм бэ гэхээр таны одоо арсны микробиомын төвшөнд хүрч балансыг чинь тэнцвэржүүлнэ. Пребиотик болон пробиотикоор баялаг болохоор арсны чинь нөгөө одоо энэ чанарыг нь илүү сайлжруулна. Тэгээ Calming Water Like Essence гэж болохоор одоо тайвшруулах орц найрлагатай энэ серум гэж нэрийдэж байгаа хэдий ч одоо like serum essence гэхээр essence шиг одоо тийм мэдрэмж төрүүлнэ гэхээр тийм илүү усархаг гэдгийг хэлж байна. Alcohol free гэж байна. Formula making at excellent alternative and traditional toners гинэ. За тэгэхээр яг л нөгөө байдаг те уламжлалт тонер шиг тийм байх нэ. За тэгэхээр сав баглаа бодлынхаа хувьд ийм цэвэрхэн байдаг. Тэг гаднаа ингээд нэг наадс. Тэгэхгүй зарим брэндүүд хэтэрхий их нөгөө пакэж буюу сав баглаа бодол дээр ач холбогдол өгөөд үнийн дүн дээр жоохон нэмэгдэл оруулах гэдэг. Тэгэхээр ийм цэвэрхэн брэндүүд бол их тэрэндээ ач холбогдол өгдөггүй ийм simple байх гэдэг. За тэгээд мэдээж гуурстай тэг бүтцийг нь та нарт харуулъя. Ийм урсамтгай тий. За тэг гар дээр аваад туршиг нөө түрүүний түрхсэн баахан тус маань бол шингэсэн байгаа. Хайрын багыг авъя. За ингээд шууд урсаж чинь хар та. Ингээд урсаад ус шиг байгаа болохоор за энийгээ түрхий. Та хэдэд харагдуулахаар. За ингээд ийм гой усархан. Тэгээд мэдээж тонерийнхаа араас түрхэн. За урд нь одоо ямар нэгэн серум түрхэх хэрэггүй. Эссенц түрхэхэд араас нь түрхэж бол шингэлтийн хувьд хурдан хідэж айгүй сайн хүн төлжүүлдэг арсыг өсвөр насны охтуудад ч гэсэн ер нь хэрэглэхэд зүгээр гэр бүлээр хэрэглэхэд их тохиромжтой юм брэнд юм байна. Lamina Collagen. За дараагийнх нь бүтээгдэхүүн дээр би юу онгойлгож үзүүлэх вэ гэхээр та бүхэндээ юу яа. Өөр нэг ампулыг бас онгойлгож үзүүлье. Ampoule Man in Dr. Circle get in vegan niacinamide and rice ampoule get. За тэгээ Dr. Circle брендийг Монгол улсад Biosecret залбиасаар оруулж ирдэг. Тэгээ энэ бүтээгдэхүүний даваа тал нь мэдээж vegan юм байна. За тэгээд энэ маань яг учиртай гэхээр арсыг чинь гоё niacinamide агууллаад өгсөн болохоор цайруулна. Нөхцөлтийг чинь одоо контрол хийн. Энэ ягаа маань. За тэгээд hyperpigmentation буюу бид нар дээр гарсан нүсөө толб эсвэл батганаас үлдсэн тэр толб бид нарыг бүдгөрүүлж өгөхөд тус тийм болно гэж юм. За тэгээд niacinamide-ийн хувь нь бол 2 юм байна. Маш бага хувиар харуулсан юм байна. За будаа нь болохоор энэ Oriasa sativa гэдэг нэртэй будаа юм байна. За тэгээд Монголд нөгөө Anshan, Sakura гэдэг брэндүүд байдаг шиг тийм юм байна. За тэгээд rice-ны extract буюу хандаас нь нэрж гаргасан юм байна. За тэгээд арсыг brightening буюу цайруулна, glowy буюу гэлэлцэн харуулна, moisturizing буюу чиг шилүүгэн гинэ. За тэгээд шингэн хэлбэрийн крем бүтцтэй. Тэгээд айгуу сайн чигшүүлэн тэгээд төгсгөл нь бол юм гэлтгансан байх юм. Тэгэхээр өглөөний арс арчилгаан дээр энэ хаваараа илүүтэйгээр одоо түрхээд өгвөл highlighter гэдэг шиг одоо гэрэлтүүлсэн юм шиг харагдах нэ. За тэгээд хамгийн ихнийх нь орц найрлага нь уснаас эхэлж байна. За тэгээд хүмүүс сүүлийн үед ингээл энэ дээр ташрамд ярьчихад манайх ингээл химийн орц найрлагагүй гэж бүтээгдэхүүнүүдийг айгуу тэгдэг. Химийн орц найрлагагүйгээр бүтээгдэхүүн бүтнэ гэж хааж байхгүй. Ямар ч органик бүтээгдэхүүн ч гэсэн химийн орц найрлага байхгүй гэж хэлж болохгүй. Тэгэхээр энэ алтан байгууллагууд бас энэ худалдааны зөвлөгөөнүүдтэй болон тэр ментор эднэртэй хэлж явах хэрэгтэй. Ерөөсөө тийм юм байхгүй. Яг тэр ус гэдэг энэ элемент ч өөрөө химийн элемент. Тиймээс усгүйгээр ямар ч бүтээгдэхүүн бүтэхгүй. Тосонч тэр, ампулнч тэр, серумч тэр. Ийм гоё сүм бүтцтэй юм, шилтэй юм байна. За тэг бүтцийн ханууд бол ийм гоё. Шилэн, fancy. За тэгээд texture-ийн хувьд өөрсдийнх нь ийм урсамтгай, тэг creamy ийм бүтцтэй юм байна. За тэгээд арсан дээр мэдрэгдэж байгаа мэдрэмж нь одоо ингэхээр ялтчгүй glowy болох юм байна л да. Нэг юм зөөл юм байна. Эссенц шиг. Айгуу гой зөөл юм байна. Өнөрний хувьд нэг тийм тосон ч юм уу сүн одоо юу байдаг штэ. Сүн цэвэрлэгч тэрэн шиг дүү өнөртэй юм байна. Hispanic гэж шүү. UK Cosmetica гэж шүү. Энэ ч ингээ Европ руу гарсан юм биш үү. За энэ Dr. Circle serum байна. Би нөхцөлттэй учраас niacinamide түрхдэг. Одоогоор бол 10% niacinamide хэрэглэж байгаа. One Think brand. Энэ бол 2% niacinamide юм байна. Гэхдээ илүүтэйгээр нөгөө будааны ханд агуулад өгсөн болохоор
одоо нөгөө нөсөө тоолоо бид нэр батгнаас үүдэлтэй сорин морь гэдэг юм маань бүдгөрүүлдэг. За дамаа иймэрхүү сорин морь бүдгөрүүлдэг бүтээгдэхүүн мэнгийг хүртэл бүдгөрүүлждэг. Би бас миний мэнг өмнө нь амар тод байсан. Тэгээд арьс арчилгаанд дурлаад олон янзын бүтээгдэхүүн хэрэглэсэн чинь цэрмаа мэнг маань бүдгрээд нас. Айгу нийтдээ тэгэхээр энэний ам бас их сайтай байдаг. Би энэний юуг нь уншиж байсан. Олон улсын нөгөө ревю. Тэгэхээр сайн бүтээгдэхүүн баха би бас хэрглэж дуусаад юм уу хэрглэж авах явцдаас та бүхэндээ сэтгэлдээ хуваалцсанаа. Beauty Secrets нэр аль биесээр оруулж ирдэг гэдгийг дахин хэлье. Одоо харин Dear Clears мөн л адил Beauty Secrets аль биесээр оруулж ирдэг. Энийг брендийн бүтээгдэхүүнээс unboxing хийж ярилцаж танилцъя гэж бодож байна. За хамгийн ихнийх нь бүтээгдэхүүн дээр болохоор Supple Protection Unscented Toner гэдэг ийм тонер байна. За энэ тонер маань яадаг вэ гэхээр арьсыг мэдээж цэвэрлэгээний тонероор бас ашиглаж болдог. Тэгээд шингээж арчиж болдог. Тэгээд Солонгос улсын брэнд айгүй гоё тийм өтгөн бүтэцтэй хэрнээ ийм мэдрэмж нь усрахаг орж ирдэг. За энэ дээр ингэ түрхэж хүн харахад нэг юм өтгөндөө тэгсэн юм яг ингэ түрхэх явцад нэх гоё усан төлөвт шилжээд аюу сайн чийгшүүлдэг. За тэгээд энэ тонер бүх төрлийн арьсанд одоо болдог. Тэгээд энэний хамгийн давуу тал нь юу гэхээр essential oil free. За тэгэхээр тонерүүд тодорхой хэмжээнд oil агуулдаг байх нэ. Тэгэхээр ямар ч арьстай хүмүүс өглөөнийх арьс арчилгаан дээр тонер хэрглэжүүл тэр нь өдрийн турш тос таах гэдэг. Яа тэгэхээр тослог бүтээгдэхүүн суураараа өгсөн болохоор тостой. Тийм учраас Европын makeup артистууд яадаг вэ гэхээр та бүхэн маань өглөөнийх арьс арчилгаан дээр нүрээ будах гэж ивэл ямар нэгэн ийм усан одоо ийм thermal water гэж хэлж байгаа юм. Аршаануудыг түрхээд байгаараа хөвөндөө эднэрийнхаа шингээгээд арчаад байгаараа. Тэгвэл нөгөө сайхан арьс чи илүү тос хүлээж авахаас илүү усан чигийг илүү авчиж байгаа учраас эдгээр бүтээгдэхүүнүүдээс зүгээр гэдэг. Тэгэхээр энэнийг одоо энэ мист байхгүй хүмүүс маань энэ тонерөөр орлуулад өгч болно. Яг тэгэхээр тос агуулаагүй. Deep moisturizer буюу гүний чи гэж өгнө. pH чинь балансыг нь барьна гэж байгаа. Хамгийн гоё нь одоо сүүлийн үед хүмүүсийн дуртай байгаа vegan friendly. За тэгэхээр энэ одоо хайр тий энэ том савлгатай бүр амар huge байдаг. Тэгэд энийг бол би бүх төрлийн арьсанд ямар ч арьсны асуудалтай хүмүүст бүх төрлийн арьсанд би саадгүй зөвлөж чаддаг миний хайртай тонер. За энэ тонер байна. За дараагийнх нь тонер болохоор Supple facial toner гэдэг тий. Тэгээ энэ хоёр маань нэг нь prepared unscented toner, нөгөөх нь facial toner гэдэг ийм өөр. За facial toner маань яадаг вэ гэхээр ийм бор өнгөтэй байдаг. За энэ маань болохоор essential oil өөртөө агуулсан байдаг. Тэгээ vegan тэгээд айгүй гоё арьсыг одоо чийгшүүлж өгдөг. pH-ийн балансыг нь тэнцвэржүүлнэ гэдэг нь өөр. Нэг нь тостой, нэг нь тосгүй гэсэн үг. За тэгээ энэ маань нэг юм би нэг цэвэрлэгээний тонероор ашиглах дуртай байдаг гэсэн өмнө. Тонер лимч мэдээж усрахаг. Гэхдээ дотроо нэг тостой юм чинь цаанаа л нэг өөр нэг юм гулгамтгай шинж чанар нэг юм илүү байх гэдэг. Яаж харуул? Ингүүл илүү. За. Ийм илүү байдаг. За энэ гар бүрст башилаа шүү. Илүү цайрж марих гэдэг нь яах гэдэг. За ийм хоёр төрлийн тонер Clearsтэй байдаг. За дараагийн маань бүтээгдэхүүн болохоор Clears brand-ийн маань Rich Moist гэдэг юм тос байна. Тэгэхээр тослог хуур арьстай хүмүүст илүү тохиромжтой. Rich Moist буюу баялаг чийгшүүлэгчтэй. Тараа ийм тос гэдэг савлгаан таад авъя гэвэл за тэгэд амар өтгөн бүтэлцтэй. Нара энэ хөдлөхгүй нөө миний анхны хідэн тосууд шиг биш. Илүү юм өтгөн. Нара за тэг би энэ тосыг болохоор илүү нөгөө normal арьстай эсвэл хуур арьстай хүмүүст л зөвлөдөг. Тослог холбог арьстай манцуулд бол жоохон хүнддэг гэдэг тал бэ. Гэхдээ нэг улирлын шинж чанараас ч гэдэг юм уу тухайн хүний амьдарч буй орчинч гэдэг юм уу хамааран хэдий тослог холбог арьстай ч гэсэн одоо хөдөө мөдөө яваад ч гэдэг юм. Тэр үед бас энэ
надад тохироод байдаг болохоор хэрэгтэй байдаг. Тийм болохоор би хүмүүст өгдөггүй. Заримдаа хамрын хоёр тал малаар холцруудах ч юм уу. Тиймэрхүү үеүүдэд ашиглаад болоод идэг. Тэгэхээр бас бүтээгдэхүүн бас ийм одоо хаана хизээ хэрхэн хэрэглэхээс хамаарат тохирохгүй гэдэг нь бас шийдэгдээд явждаг. За тэгээ энэ дотор маань юу байсан бэ? Amino collagen-ы vitamin B serum гэдэг ийшээгээ хийсэн байсныг мэдээгүй байна. Энийг бүгдээрээ самтдаа задлчих гэж бодож байна. Тэгээ витамин B ч өөрөө юу юм бэ гэхээр niacinamide гэсэн үг. Тэгээд харин би нөгөө хүчилтэй тослог холмог арьстай болохоор тослогоо тэнцвэржүүлэх гэдэг ингээд B serum хэрэгэлдэг байгаа. Тэгээд 13% niacinamideтэй байна. Тэгээд мэдээж арьсны чинь тосны балансыг тэнцвэржүүлнэ гэдэг тэгдэг шүү дээ. Niacinamide л гэсэн үг. Гэтэ хувь нь жоохон өндөр юм байна. 13. Миний одоо хэрэгэлж байгаа нөгөө one thing ч юм болохоор 10% шүү дээ. Үгүй сая энд байсан чи хаашаа тавьж юу. Тийш яах шүү дээ. Энэ арай өндөр хувьтай. Тэгээд бүтцийнх нь хувьд яг юм тэр пребиотик, пробиотик гэдэг нартайгаа төстүүд юм бэл. Харуулъя би та нарт. Ингээд говьсрахыг урсдаг. Яна. За ингээд тогтооч. Тэгээд ингээд харуулж. Ийм говьсрахыг. Тэгээд энэ арьсны өнгийг айгүй сайхан чигтэлт юм бэл niacinamide. Би сүүлийн үед нөгөө батгыг нэмжлээд өгөх зохиолтуудынхаа араас одоо сорвын арилгах гэдэг энийг их зөвлөд байгаа. Тийм гоё. Хамгийн сүүл би болохоор энэ Beauty Box-оор ирсэн. Nacific-ийн бүтээгдэхүүнүүд байна. Тараа ийм дөрвөн бүтээгдэхүүн дотор 5 дахь нь болохоор 5 бүтээгдэхүүн ирдэг байхгүй юу Beauty Box тийм. Яс Beauty Box-оор ярьж исэн баг. Ийм дотроо 4 ширхэгтэй whitening moisture буюу цайруулж өгч чигшүүлэх ийм пад ирсэн байна. За энэс надад илүү онгойлгож үзмээр санагдаад байгаа нь энэ хоёр жижигхэн бүтээгдэхүүн. За нэг нь болохоор whitening moist essence гэж юм. Нөгөөх нь болохоор glow double shot serum гинэ. Энэ дээр нь 5000 won гинэ. Нэг нь serum, нэг нь essence гинэ. За essence-с нь эхлээд бүгдээр хамтдаа задлъя. Essence маань харагдах байдал нь чинь 30 мг гэж шүү дээ. Ийм serum шиг. Ийм их за тэгээ савлгаанаас нь харахад ойлгомжтой нь усрахыг юм байна. За энийг нэг гар марандаа түрхийд яах ингээ харуулж. Энэ зүгээр л яг гоё essence юм байна. За тэгээ whitening гэхээр ойлгомжтой тэгэд орцнойрлон марилга бүх юм нь юу юм бэ? Niacinamide-тэй Bambusa valerius extract гинэ. За энэ юу нь ханд нь бас moisturize буюу чигшүүлэх орц найрлага юм байна. Бусад бүх юм нь солонгос хэл дээр юм байна. За дараагийнх нь болохоор энэ vitamin C-тэй тэгсэн ирнэ Camilla гээд цэцэгний юутай extract буюу хандаар баяжуулсан юм байна. Тэг ингээд онгойлгохоор ийм хоёр ийм тустай юм байна. Тэнгүүт миний бодож байгаа энийг л shaking. За тэгээд ингээд онгойлгоод үзэхээр алттай ч юм шиг яс инээдтэй юм бэ. Бас л юм гоо шингийн ирнэ мэдээж юм жоон тосрох юм байна. Тосон сая дээрээ хөвөөдийсэн тий. За энэ дээр бас нэг өөр юм glow double shot mist гэдэг тэгээ витамин С-тэй амино хүчилийг агуулсан юм байна. Тэгэхээр тэр нь аягүй сайн чиг өгнө гэсэн. За тэгээ савлгааг нь задлсан чи ийм юм байна. За тэгээ бодвол тосыг нь шингэнтэй нь устай нь холино. За тэгээд цацалтын үзэл. Ямар хүнд цацалттай. Ойл юм чи ийм гоё юу юм бэ? Чигшүүлт юм байна. За тийм зуны болон халуун дулааны үйлрэлтээс энийг ингэ цээж мэжээр ингэ цацаад гарвал айгуу гоё гялалцаж бас өгдөг. За хамгийн сүүлийнх нь бүтээгдэхүүн болохоор 5000 won гинэ. Хамгийн сүүлийнх нь moisturize cream байна. Тос юм байна. Тосыг нь бүгд хамтдаа задлаад үзье. Бүтцэн ямар юм болоо гэд би бас бодоод байна. Тос надад одоо тосол их байна дөө. Serum нар л тэг дуусчдаг. Тосол нэг дуусч өгдөггүй. Вау. Ямар 50 мг гинэ. Ийм баг full size юм шүү. Ийм цэвэрхэн. Тэг түнэрсэн байна. Гар тастал оронгод юм аа. Шууд гоожод ирлээ. Энэ ийм юу бүтцтэй юм бэ? Жэлэн бүтцтэй юм бэ? Айгу хөнгөө. Зуны үйлрэлт, дулааны үйлрэлтийг тохиромжтой юм байна.
жол. Үнэхээр л харагдаж байна те. Ийм зүйл бүтцтэй юм. Ваа ёо. Өчөнд төрөж хайр юм. Ямар хөрцөөгөө өччихгүй гэхээс бүр хайгаад ит. Тэг шингээд өгсний дараа ч яг нэг юм гоё болдго юм байна. За эдгээр бүтээгдэхүүн ирсэн байна. За тэг өнөөдрийн маань бичлэг энд хүрээд дууслаа. Та хэд таалагдсан бол та хэд маань гоё лайк дараарай. Тэг над чиг арьстай найзууд ах トゥ амраг садан байдаг бол миний бичлэгийг бас энэ хүнийг дагаарай гэд намайг бас түгээж өгөөрэй. Тэгээд юу мэдмээр байна, юу асуумаар байна гэсэн юм а бас комент бичээд үлдээчээрэй. Тэгвэл би цаг завандаа гоё та бүхэндээ хариулъя гэж бодож байна. За тэгээд subscribe дарж дэмжиж байгаа хэн бүхэнд баярлалаа. Баяртай дараагийнхаа бичлэгээр уулзъя.